нэвтрүүлэгт овчдын цаана байрладаг оршин суугчид болон аж ахуй нэгж байгууллагын ажилтнууд шалган нэвтрүүлэгт овчдоор нэвтрэхдээ PCR шинжилгээ өгөх шаардлагагүй боллоо. Харин иргэний үнэмлэх QR код уншуулна нэвтэрнэ. Энэ зүрх дүргийн 11-20, Сонгонойрхон дүргийн 21-32, Хан Уул дүргийн 13-14, Чингэлтэй дүргийн 19-р хорооны оршин суугчид болон үйл ажиллагаагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллагын ажилтнууд шалган нэвтрүүлэх төвчөөр нэвтрэхдээ PCR шинжилгээ өгөх шаардлага боллоо. За ингэхдээ дээрх хороодын иргэд иргэний үнэмлэхний QR код уншуулан нэвтрэх юм а. Шалган нэвтрүүлэх төвчөөр за өдөр бүр бас зайлшгүй шаардлагаар зорчих иргэд байдаг. За энэ маань ямар зорчих шалтгаан байдгүй үү гэхээр за хотын иргэд фермерийн аж ахуй эрхлэлтэйгтэй фермерийн аж ахуйтай холбоотой зам хүнс зам заашгүй шаардлагаар ингэж хүнсний талтаа эрхлэх за тижээл мал тижээлээ татах энэ зорилгоор одоо иргэдүүд маань одоо энэ төчөөр байнга зорчих шалтгаан үүсдэг. За энэтэй холбогдуулж бол тухайн хороондоо иргэд маань бүртгүүлэх ёстой. Тухайн хороондоо иргэд нь бүртгүүлээд за өөрийнхөө иргэний үлгийн QR кодыг уншуулад ингээд одоо энэ төчөөр ингэ саадхан үүсдэг. Дүнчлэн тухайн хорондоо хувийн автомашины дугаараа бүртгүүлэн QR код авч болно. Зэнгснэр иргэний үнэмлэхийг уншуулах шаардлагагүйгээр автомашины QR кодыг уншуулан зорчих боломжтой. Харин нийтийн тээврийн хэрэгслээр зорчигчд бидээ иргэний үнэмлэхээ зайлшгүй авч явах шаардлагатай. Авто тээврийн шалган нэвтрүүлэх товчод дээр байгаа албах хаагчид гар утсаараа иргэдийн иргэний үнэмлэхний QR кодыг уншуулан хяналт тавина. За хяналтын үед иргэний хувийн мэдээлэл албан хаагчдын утсан дээр хадгалагдаж үлдэхгүй. Тэгээ энэ бол бас хоёр ялгаа байна. Иргэний үнэлэх буюу одоо өөрийнхөө тэ хаягийг бүртгүүлээд дээрэс нь одоо зорчих тэврийн хэрэгслийнхаа улсын дугаарыг бүртгүүлж болно. Ингэх юм бол дотроо одоо юу гэдгийг тэ өөр зорчигчгүйгээр одоо өөрийнхөө тэврийн хэрэгсэлтэд явж байгаа тохиолдолд бол гадна талд машиныхын QR-ыг оншуулаа шууд оруулах юм боломжтой. За нийтийн тэврээр явж байгаа олоолаа зорчиж байгаа тохиолдолд бүгд одоо иргэний үнэлэх оншуулна. Тэгэхээр манай энэ Баянзүрх дүүрэг, Чингэлтэй дүүрэг, за хаан ул Сонгонойрхон дүүргийн за энэ тавчодоос гадна талд байршиж байгаа энэ хороодын иргэд маань бол зайлшгүй иргэний үнэлгээ бийдэ авч явах юм шаардлагыг тавьж байгаа. Хэрвээ үнэхээр одоо иргэний үнэлгээ хаяж гээгдүүлсэн иргэний үнэлэхгүй тохиолдолд за ийм Монголын аппликейшнийг ашиглан иргэний үнэлгээнийхэн лавлагыг авах юм шаардлагатай. Ингээ иргэний үнэлгээний лавлагаанд ирэх QR-ыг уншуулж нэвтрүүлэх боломжтой болно гэсэн үг. Энэхүү системийг ашиглан алслагдсан хороодын иргэд хот руу нэвтрэх ажлыг өнөөдрөөс нийслэлийн 4 дүрэгт хэрэгжүүлж эхэллээ. Цаашдаа Багнуур, Багангай, Налах дүрэгт уг системийг нэвтрүүлж иргэдийн зорчих хөдөлгөөнийг бүртгэж байна. За тэгвэл утасны дугаарыг нэмнэ. Нийслэлийн хэмжээ